3, 2, 1, тэг, эпир. Анхаараарай. Монгол улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. Анхаараарай. Монгол улсын нийслэл Улаанбаатараас үзүүлж байна. Монголын үндэсний телевизийн явуулгын станц төв тэнгис хүрээлэнд баярлаж байна. Оод улсын гэгч энх хөлөг дэглэж, өчн нарын амьдралын албан жаргалыг гээдлэж, дээд тэнгэрээс саяхан нарыг газартад аргамжин байж, дээдэндээ багтахгүй дэвэрсэн Монгол наадам ихэвчлээ. Чингис өвгөн сүлжинд Чингисийн ёсон шархагэрч, галсан ухаан сүлсэм босын гэгэнд, Нанвазрын соёмбо тэмдэг ирсэн Монгол төмний эшэд тэнгэл наадам ихэвчлээ. ертөнцийг эзэсэн баатруудын гол зүрхний тангараг, ер бусын өвдөсийг өвч биендэн шингээсэн, ерөөд буян арвидсан хөх Монголын цагаан сүлд, ерийн эн сэтгэл имэн өндөр дүргэн мандсан, ёсон цагаан тогнда ерөөл дуулдан заруудъя. Мөнх тэнгэрийн хүчин шившилэгтэй их эзэн богд Чингис хаанаас улбаатай ёсон цагаан сүлд маань залардаа. Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадам эхэс сайхан нутгаар маань хур бороо тэгшэрсэн хүм малын зоопинийсэн нардаг сайхан өдрүүдэд болж байгаагаараа бэлэг дэмбэрэл тавилж байна. Төрийн ёсон хөт цагаан сүлжиг жилмэр ёсон шаргамарны нуруунд дээрасан оргон тэргээр хамгаалуулан төв тэнгэлд хүрээлэнд ёс журмын дагуу инхүү үндэсгэлтэйгээр баярлуулдаг. Эрхэм хүндэт наадамчдаа элэгсэг дотон анд нөхөд үндэт зочдоо та бүхэндээ үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 83 жилийн ойг тохиолдуулан чин сэтгэлийн халуун мэндчилгээ өргөн дэвшүүлье. Булгар төрийн уламжлалт, төрийн хүндэтгэлийн бэлэгдэл, их цагаан дуга төв цэнгэлд хүрээлэндээ ёслол хүндэтгэлтэй залж тусгаар тогтносон бүрэн эрхэт улсын хаан бэлэг тэмдэг төрийн сүлдэндээ сүслэн төрийн далбайгаа мандуулан төрийн дуулаа гшиглүүлэн Монгол наадам сүр жавхлантай эхлэхэд бэлэн боллоо. Монгол төрийн үндэсний их баяр ардын хувьсгалын 83 жилийн ойн баяр наадмын ажиллагаа нээснийг зарлан тунхаглая.
наадмын сүр жахан хангаард харцаг шонхрын дэвэлтээр жигүүлэн дэвих хүчит өгчүүд маань үлээ. Хүчит өгчүүдийн барилдааны харан байсан цэн гэдэггүй Монгол хүн үгүй. Хиний хин гэдэг азтай хүү гэр хүчээр аагадан одтой сайхан барилдаж наадамчин олноо баясан цэнгүүлхийг ам дамжин ярьж таавран уралдуулан цугаа наадамчин олны сэтгэл баярын энэ хоёр өдөр өрдөрдөө сан илүү догдлохон лавтай. Хиний хүү цоловч хингид хүчтэн наадмын магнай бөхөлхөл химэн өдөрч олон маань тэсэг ядан хүлээж байгаа. Уртай нартай энэ зуны наадам сайхан болсноо. Монголын үндэсний их баяр ардын улсын ноён гүрэн он баяр наадмын хүчит барилдааны нэгийн даваа эхэллээ. Эгийн таванд зүүн далын тэргүү магнайд өөрөн аймгийн нэрийн телсүмийн хариат Монгол улсын нэр дурсагдах талайрын дархан аврага сэрэн тогтох баруун талын тэргүү магнайд Хинтээ аймгийн өмнө дэлгэр сүмийн хариат авраг дээд сургуулийн бүх Хөдөлгөөн Монгол улсын нэр дурсагдах талайрын дархан аврага хөдөлмөрийн баатар Монгол улсын гавь тамирчин Батэрдэн нар магнайдсаар гарч ирлээ. Зүүн талын дагуур магнайд Улс аймгийн наран бүлэг сүмийн хариат алдар спортороо нэвэх Монгол улсын гавь тамирчин Монгол улсын аврага Балжин ям. Баруун талын дагуур магнайд Төв аймгийн сэргэлийн сүмийн хариат Бишир Тойлзингийн бүх Монгол улсын аврага Сүхбат Монгол улсын аврага Аранга аймгийн Батсан сүмийн хариат Бэрил группийн бүх Өчх баяр. Улс аймгийн Давс сүмийн хариат Баян зүрх дүүргийн бүх Монгол улсын арслан мөнгө нар гарч ирсэн байна. Өсгөл аймгийн цагаан үр сүмийн хариат бүх Монгол улсын баярт баяраа давлаа. Монгол улсын дархан аврага Батэрдэн Монгол улсын аврага Өсгөх баяр нар даваа тогтоорлоо. Монгол төмний төр төсний их баяр ардын хөсгөлийн 83 жилийн үндэсний их баяр наадмын ажиллагаа 7 дугаар сарын 10 буюу өнөөдөр өглөө хурдан даагны уралдаанаар ийхүү ёслол төгөлдөр эхэллээ. Өнөөдрийн уралдаанд ардын хөсгөлийн 83 жилийн үндэсний баяр наадамд уралдахаар 170 гаруй урдан дааг бүртгүүлсэн байна. За урд чинь сүүлийн 2-3 өдөр бороо орсон. За 7 хуудагтад чийгтэй үнэхээр одоо нэг мөр уралдуулж явахаар өдөр байна. Гэхдээ бас газар их татуурхтай өнөөдөр нь тамиртайхан даагаад одоо цээжин тавчих болов уу гэж уяачид өрний харахад хэлж байна. Ингээд үзэж та бүхэндээ ардын хөсгөлийн 83 жилийн үндэсний баяр наадмынхаа хурдан даагныхаа уралдааныг төлөвлөе. За харжидоо ардын хөсгөлийн 83 жилийн үндэсний их баяр наадмын хурдан дааг гараанаас гардаа. За энэ жил цаг сайхан эрт тавирдсан хүй 7 хуудагт маань бороо ордсон газар чийгтэй үнэхээр өнөөдөр наадам хийж явахаар за 4 дааг тасарлаа. За сайхан алагдаа. За энэ алагдааыг таньж байна. Энэ удаа Ажна корпорацийн зөвлөлийн зөвлөлийн гишүүн Чин компани захирал уяач лавгжуугийн өрөн болдын алагдаа 6 сарын 6 төмөр зумын баяраар аман хүзүүлж байсан. Хүүхдүүд дөрвөж ирээ. За түүний цаана 2 шарга дааг байгаа. За 2 шарга даагны нэг бол Улаанбаатарын Баян зүрх дүүргийн Баянлаг компани уяач Улан баярын шарга дааг. Нөгөөх нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Алтан гэрлийн шарга дааг гэсэн 2 шарга дааг байгаа. За түүний ард дээр Алайх дүүргийн уяач Мандаа уяач Ноостын төм буян үйсэн цагийн эс компани уяач Алтан бишийн зээр дааг гэсэн энэ хэдэн даагуудыг төсөөл эхлээд гарсан. Манай үзэгчд бол одоо үндэсний баяр наадамд ер нь 7 сарын 11-нд дааг эхэлж уралддаг гэж одоо тийм уламжлал байсан. Гэтэл энэ даагнууд ихэнх нь одоо давхар уяатай 6 сараас эхлээд уралдагдсан. За үйлс сургагдсан ийм даагнууд. За 5 дааг тасраа явуулсан. За сайхан хажуун дааг яан донд хэрэг багшилж явсан. За арын даагнууд нэгэн бомб. Гэхдээ түрүүчийн одоо 5 6 даагууд нэгэн одоо тасрахаа байгаа. Монгол улс төрийн тэгдэм уяач Батун сэрэнгийн саарал дааг 6-д яваа. За ингээд ардын хөсгөлийн 83 жилийн үндэсний баяр наадамд маань Улаанбаатарын Баян зүрх дүүргийн уяач Баянлаг компани уяач Улан баярын шарга даагыг Монгол улсын авраг Афган сумдангийн төрсөн Сүхбатын төрсөн Афган сумдангийн Батсаг уяач хоёр болон ардын хөсгөлийн 83 жилийн үндэсний баяр наадмын анхны төрөв авч байгаа нэ. За шарга дааг аман дотоодоо орж ирж болох дээ ч одоо
Хурдан байна бацгүй яч өнөдөр наадхандаа амун үзүүнд Чингампараа тавжуун аюун болтын хэрэлэг дагаыг Жамбулын бат сайхан уяач үйлдвэрлэж байна. Гурав Тулангийн урдан бүрсэн уяач авцэг дээрээ компани уяач Монгол Улсын авиатор төвчин Мэнд хоёрын сааралдааг уяач сайн билэг үйлдвэрлэдэг. Дөрөв Сүнжээ аймгийн дэлгэр хансан уяач Тэнгэрийн жаргатаар Айргийн тав надад төргийн уяач Монгол Улсын манд уяач Ноостын төмөн баярын хийсэн цагийн эс компани алтан бишийн зэрлээр тус сурталж энэ өдрийн наадмын өнгийг тодорхойлж уяачдын өмнөг нээжээ. Даагуул үнэхээр хурдан байна. Энэ жилийн даагуул энэ газар чигтэй газар их татвартай байсан. Эсэн хэдий боловч тоо үнэхээр танилтай сүтээс гэлтэй даагнуудыг манай охин ухаантай уяачид үнэхээр яг энэ цагаахан байдал тааруулан уйж инхүү хүмүүн одноо байсалаа. 100 доллар аг утсан мөр хүүхэд эсэн минь наадмын сайхан мэдлээ. Ардын хөсөлийн 83 жилийн үндэсний их хурлын наадмын гүйцэтгэх Бүхэн Британий 5-ын даваа эхэллээ. 5-ын даваанд Хүрэн аймгийн нарийн тэсмийн харьяат эрмхий өдрөн өх Монгол Улсын авиатмэрчин Монгол Улсын дархан аврах сэрэн тогтох Хүрэн аймгийн бүрдсмийн харьяат мөнхийн үсэг компани өх аймгийн эчин Гамбатыг амлсан Гинтэ аймгийн өмнө дэлгэрсэн харьяат аврах дээд сургуулийн бүх Монгол Улсын хөдөлмөрийн баатар Монгол Улсын авиатмэрчин Монгол Улсын дархан аврах Бат Эрдэнэ Завхан аймгийн их улсмын харьяат Наран туул дивжээний өх аймгийн арслан Бадам Дөржийг Ус аймгийн Наран булгасмын харьяат Алдар спортрооны өх Монгол Улсын авиатмэрчин Монгол Улсын авраг Балжинэм Өмнөгөө аймгийн Баян Овоосмын харьяат Мяат бүхийн дивжээний өх аймгийн эчин Инг Туяаг Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Бишрэл Тойлдонгийн бүх улсын авраг Сүхбат Завхан аймгийн харьяат өх 9 төв дивжээний өх аймгийн зан Бат сайхныг за авраг Балжинэм аймгийн эчин Инг Туяанд өрлөө. За сүүн хөлийн авч төршөөсөр тон шидлэглүүд авлаа. Хүрэн аймгийн бүрдсмийн харьяат мөнхийн үсэг компани өх аймгийн эчин Гамбат дархан авраг сэрэн доктор тав давж Монгол Улсын начны болцол хангалаа. За дархан авраг Бат Эрдэнэ аймгийн арслан Бадам Дөржийг өөр яг шахааны барьцыг барьцаар барьж өвгөнд төрсгээ дарчж байна. Гарц сумын газар бануун гарталд барилтай. За энэ Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Бишрэл Тойлдонгийн бүх улсын авраг Сүхбат аймгийн зам Бат сайхнаар тав давж шөвгийн 16-д үлдлээ. За сайн бэрийг одоо сүү хөлийн авахд бэлэн боллоо. За Гацэг Батбаатрыг Тамирчдын бэрийн барилдаанд одоо ингээд зүүн хөлийн тахимдаад дарчихж байсан. За энэ мэхэнд бол нэлээд гарсч байгаа юм байна. Ус аймгийн Гаргал сумын уугуул Монгол газар компани явах улсын гард ган тогтох улсын эчин сайн баяраар тав давлаа. За ерөн бяртай сайн байгаа гэдгийг нь бол харагдаад байгаа бөхөө. Ялангуяа бүтэн жилийн турш одоо ингэж сайн мэрэлдсэн. Ус аймгийн зүүн гүйл сумын харьяат аймгийн арслан алтан сүх улсын зам бом баярыг өөрийнхөө тахимддаг тархан мэхээр давж Монгол Улсын начны болцол хангалаа. За бяртайгард пиранч гаргалаа сая. Баруун хонгодсон байна. Хонгод яаж хүрсэн бэ гэдг нь харагдсангүй. За тэнцэнээс нэг өргөж гаргаж цацах гэснэ. Зүгээр шилэн дээр нь дараад тэр үгэн нэгтүүлчих жоо байна. Завхан аймгийн Цагаанчил улсмын харьяат хангар дивжээний өх Монгол Улсын гард Сэрэм пунцэг тав давж шөвгийн 16-д үлдлээ. За цогцогч сайхан шуудагдж авсан байна да улсын гард сум явцрыг. За одоо 5-ын даваад ингэж биеийн барилгүй бяр гаргаж барилдах хэрэгтэй. За мөн их тоогдоод. За үнэхээр сайн байгаа юм байна. Гард сум явцар бас арай чи ингэж бас одоо үндсэндээ бярлахад байгаа юм шиг харагдаж байна. За ингэж одоо бяран гаргаж задгаа барилдах юм бол за хитрхи одоо нэг тоогдсон дом хөл цөмөрч иших юм зүгээр шахад атах гэж хөлийг айхтар цөмөрсөн болов. За сайн бариллаа зүгээр өвдөг шороод уул чадсангүй одоо 5-ын даваанд унж байгаа улсын толгой хөгчүүд бол их л харамсалтай их хондлолтой байдаг. Өөр ангай аймгийн Хожир сумын харьяат Монгол Улсын гард сумын авзар
аймгийн арслан цогц чаргалаар тавдавлаа. За аймгийн арслан ган хоёрыг улсын арцаг баяр жавхлангаар тавдавж улсын начны болзол хангалаа. Бацэргээр тавдавж улсын начны болзол хангалаа. Барилдаан таархааргүй хоёр бүх байх юм. Гэхдээ гарцаг Мягмар сүрэн Бүрэнбаатар начиг амласан байна. За ноднын одоо 6-гийн даваанд улсын начин баяр жавхлан, аймгийн арслан Эрхэн баяр, аймгийн арслан Батбаатар 3-аас улсын начин баяр жавхлан амлж хүрэлдэ 6-гийн даваанд өвдөг шороодож өөрөө одоо гарцаг цолон алдсан ингэж лам авсан бүх байгаа юм. За өнөө өдөр мөн Бүрэнбаатар начин амлсан байх юм. За тоогдлоо. Гамбацааны тооглоо гутглаа. За тоогдож өхөөлгөөс сүрж гутгаад ухсраа их таацтай хийлээ. Завхан аймгийн Долсон цэнгэл сумын харьяат наран туул бүхийн дэвжээний бөх эргүүл хамгаалагчийн 801-р хорооны бөх цэргийн арслан Уланбаяр улсын зан Гамбатыг унгаж тавдавснаар Монгол улсын начны уулзал хангалаа. За рэгчээ Чирс сайхан барьсан дүрсэн байна да. Зүүн сугны барьснаас урагш нь гарын таллаад хөтлж байгаа одоо эргүүлээ буцаагаад дахин дадгийн болоод аваад. За мөн гоё хамлаа да. Хөтлж байгаа урагшаа биер үгэн зайлаад шилэн дээр дарах гэхээр тэр сул шилэн дээр дарахраа цэрэгчх дээрсэн сул дайраад биеэн суллаж яг 2 хонгоор нь хамж дайраад тас гэдгийг харуулж байгаа байх юм. Говьлтай аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын их сургуулийн оюутан цэргийн арслан савг дорж улсын начин аригчаагаар тав довж Монгол улсын начны уулзал хангалаа. За Батбаатарыг зам сарвайт татлаад харин сая даанч гүйцээ чадсангүй. За зүүн хөлөөрөө хөлний дотор талаас нь хашиж шууд гнэ барьснаас хататаад улсын гарцаг Батбаатараар тав довж Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын харьяат хилчин бүхийн дэвжээний өөх аймгийн начин бүрүүжүү улсын гарцаг Батбаатараар тавдуулж Монгол улсын начны уулзал хангалаа. За магалжуу начин одоо нааталд нь барилтай, ган хуй гарцаг цааталд нь барилтай болсон байна. Давуу уулах юм бол удаанчнаас дотроос нь хагалж хавирч байтаа бол бас олмоор байсан. За магалжуу начин бол тун одоо хөлийн гიშгэл алдахгүй байна. За аймгийн арслан ган хуйг улсын гарцаг магалжвыг хав дөрүүлжин барьснаас тоогдсож байгаа байх юм. За ингээд энэ жилийн баяр наадам өрөөд бөхчүүд бүх сонирхчд үзэгчдийн одоо тааврыг маш их хэвлээ. Баяр жавхлан ер нь заан болчих болов уу гэж ингэж хордож байсан. Заан болох байх гэж одоо тааварт их өргөмжилж байсан. Хав дөрүүлжин барьснаас давуулах ихтэн зөрөө тоогдсон юм байна. За одоо ширүүсэн барилдаанаас бол энэ барилдаа яаж баригдсныг бол одоо сайн харууллаа. Өвөрангай аймгийн бүрдсмийн харьяат хилчин бүхэн дэвжээний өөхөө аймгийн арслан ган хоёрыг улсын гарцаг баяр жавхлангаар тавдавж Монгол улсын начны уулзал хангалаа. Хувь Сүмбэр аймгийн харьяат улсын начин Аз жаргал Харангай аймгийн Батцэнгэл сумын харьяат цэргийн арслан мөнгөн тоочтой тунж барилдаж байгаа. За Мягмар сүрэн гарцаг. За одоо бярдаж барилд санаатай байх шиг байна. За энэ чэнэс хамаагүй дарж сандарх юм бол хий дарчихдаг тал байдаг. Гэхдээ их найдвартай барьсан юм байна. Ялангуяа энэ зүүн гарын барьц синжигнээс нь за үнэхээр одоо гэраар илүүхэж шат жингэр илүүхэж барилдаж байна. Ховд аймгийн Мөс сумын харьяат хүч спорт оргоны өөх улсын гарцаг Мягмар сүрэн улсын начин Бүрэнбаатараар тав давж шөвгийн 16-д үлдлээ. За магалжуу начны одоо эхэлж барь сонгож энэ шаханы барьцаар барихаар ингэ шодогдсон юм байна.
За мөнгөн сууж аз жаргал хоёрын барилдаан ч гэсэн одоо бас ханаа барьцыг шатаж барилдах болж явах шиг байна. Тэг яардаг төвдөг талбай. За магадгүй нүхий сахад тасад гаргаж ирээд өсгөл айны гацсан хараад төмөсний 9 төгөхийн бэлжээний улсын гацаг ган хоёрыг улсын нэгэн магалж яваар тавдавж чөвгийн 16-д үлдлээ. За ган хоёрыг магалж яв хоёрын барилдааныг за ихчмээр гаргасан байна ган хоёрын хувьд бол за шоудгнаас сайхан татжээ. Шоудгнаас татаад зүүн хөлөөрөө гойны дотор талаас мах ашиг өргөснөөр ингээд улсын гарцаг ган хоёрыг давлаа. За засуудууд бол дөрмөд язаасан ма тэр барьцыг бариулах ёстой. За энэ бороо хавдрууд нь тогтоох зүүн хөлөөр өргөдгүй юм байж тээ. За тэрдээ Ангайны батлын хэрэг алдар спортороо нэгөх цэргийн арслан мөнгөн зааж улсын начин аз жаргалаар тавдавж Монгол улсын начны уулзал хангадаа. Хардын үсгний 83 жилийн он ихэр наадмын 30 төвхийн барилдааны 5-ын даваанд аймаг цэргийн алдар цолтой 9 бүх тавдавж Монгол улсын начны уулзлыг 9 бүх хангадаа. За шүтлэн хэрэгжээ. За сайхан бүген шүтлэн өнгөлцсөн явна. Гэхдээ энэ үл дөнгөж эргээд сул задраагүй байгаа юм. За энэ бөөндөө маш сайхан хэрэгсэн энэ дашрам дэлгэхэд асанхүү харагтай урдан борны салбар хорооныхон өнөөдрийн наадам дээр бол одоо хэвлэл мэдээллийн туйлын гүн хүндэтгэлтэйгээр хандаж биднийг одоо энэ сурвалжлах болцоог бүх талаар хангаж өгсөн тулд бас гүн талархал илэрхийлье үзэгчдийн өмнөөс. За шүтлэн одоо бид яг арийнхын бөөн үрээнээс тархины үрээр өгөхлэн дагаж явна. За тэр цаана одоо сайхан хол үрээ өнгөлж явна. За энэ хол үрээ бол Төв аймгийн Баян сумын харьяат Улаанбаатар хотын захирагч нийслэлийн засаг руу Улаанбаатар хотын захирагч Мэйгамбын хотын мүлгэр хол гэдэг хурдан шүтлүүрээ. За энэ хол үрээг хэдхэн цагийн өмнө хурдан шарга даагна төрөөхөө хоёр наадам төрүүлсэн уяач Батсөх Афган хамдангийн Батсөх үйд сойсон араас нь Макс группийн Ганбаатарын сартай зээр дүрээр хийж яваа. Улаанбаатар хотын Бялан компани Баатархүүгийн сар дүрээр тархинд яваа. За мөн Хотор аймгийн Дарган сумын харьяат Төмөр замын аж ахуй холбооны дарга Бямбадаржийн хөрөнгөрөө тэр хүүхэд нь очсон сул хурдалж яваа. Энэ одоо бид өрөөнүүдийн араас нь хийж байгаа. За энэ цэнгэр цамцтай хөөгд унсан эдийн засгийн цэцэн зээр дүрээ тэр урд явж байна. Энэ үл одоо Макс группийн уяач Монгол улсын манд уяач Давдаржийн Ганбаатарын зээр дүрээ. За хоёр төвөө сар дүрээ бол Бялан компани уяач Баатархүүгийн сар дүрээ. За зээр дүрээ гороод байна. За сайхан загал дүрээ байна. За нэлээ хэрлийстүү хээр үрээ нэг юм. За энэ хол үрээ явж байна. За хол үрээ эдэн зайтай үүдэн хомрын зай. За тэгээ арын үрээнүүд нэлээд цолцсон. Шүтлэнгийн уралдааны хувьд даагны уралдааныг бодох юм бол одоо нэлээд хойно өмнө орсон араас их нэгж уралдсан ийм уралдаан боллоо. Энд мөн одоо Монголтай компани уяач Улаанбаатарын дэлгэрсэн харьяат Монголтай компани уяач Үхрийн Балтандарч өнгөрсөн жил улсын наадамд уруулсан одоо ухаа үрээ яваа. Монгол улсын одоо уяач Улаанбаатарын Баян цэцмийн харьяат цэцрэнгийн ад үрдийн үйсэн. За энд явж байна. Тэр цагаан цамцтай хөөгтийн бол цагаан цамцтай хөөгтийн зээр дүрээ бол Монгол улсын одоо уяач Мандагийн зээр дүрээ байна. За энэ шар цамцтай хөөгт унсан сайхан загал дүрээ нийлэн өнгөнд явсан. За шар цамцтай мөн одоо удаан шар цамцтай хөөгттэй сайхан хол үрээ. За энэ Мандагийн зээр дүрээ Алтандаржийн ухаа үрээ хэд үрээнүүд одоо нэлээд араас нэхэж уралж байгаа 20 хэдээс гарч уралж байгаа нь төвшөөднөөс. За тэр сул үрээ явж байна. Энэ Бямбадаржийн хөрөн үрээ хүүхэд нь одоо ойдсан харин хүүхэд нь сайхан энэ диж босолдоогүй хүүхэд нь осоод ирсэн. За үрээ бол одоо яг одоо сурцсан мөр шиг бос өрөөнүүдэд дагаад ингэ орж байгаа. За төрүүчийн 3 үрээ Эмгүлдргийн хол үрээ тацаатай өнгөлдсөн. Түүний ард дээр Макс группийн Ганбаатарын зээр дүрээ. За сар дүрээ 3 дээр явж байна. За энэ 3 үрээ ингээд тасарцсан юм. Түүний араас одоо сул үрээ, сул хөрөн үрээ, Бямбадаржийн хөрөн үрээ, Алтандаржийн ухаа үрээ хоёр нэхэж байгаа юм. За яг тэр хоёрын ард манай Мондооч Эрдэнэ чулууны уяаны нэг үрээ, хонгор үрээ, асан сайхан хээр үрээ, дэлтэй хонгор үрээ гэсэн ийм хоёр гурван үрээ. Энэ хоёр үрээ түүний ардаас бас нэг хонгор үрээ гэсэн ийм хоёр үрээ бол одоо нэгэн ширүүхэн нэгсэн, газар нэгэн төгссөн, газрын идэхийнүүд ордсон. За сул хөрөн үрээ яг урд нь за түүний ард дээр Алтандаржийн ухаа үрээ, за Алтан үстэй ухаамар мөн одоо
Олон сайхан ухаал зэрэг мөрд та одгөрөл уяачиг таавхан сайн мэдэн өнгөрсөн жил Алтүрс Тухамарын Эрдэнэтийн наадамд түргэж Амзар Жогийн наадамд гуравт хордолж байсан. Нагилдийг одгөрлөгийн туулаа хэр гэдэг ордон цааныхан төлөвсөн сайхан төлөв байдаг. Тэр бол энэ улсын наадамд 2 дахь жилдээ сайн ордож байна. За арын өрөөнүүд дэжэн цовчжээ. Бид тосож арын ширүү өрөөнүүдийн ширүү хөлтэй орнуудын зургийг авч байна. За сайхан өндөр зэвэр дүрээ орхишиж явна. За бариад өгч ирээ. За хол үрээ хол тосчжээ. Уулнуудаа холбоотой явсан. Зэвэр дүрээ хоёр. За энэ бол Түвэнгийн баян сумын харьяат нийслэлийн засвар өгөөд Улаанбаатар хотын зарагч Биеомбын бүлгийн мөлгөр хот гэдэг ордон үрээ Төрийнхээ хойноос төрүүлэн орж иж байгаа нэ. За энэ ордон үрээг Монгол улсын авраг Афган самдангийн сүхтийн төрсөн Афган самдангийн Батсөх уяач уйж төрийн их хоёр наадмын эхний өдрийн 2 төрөө нэг уяачийн уяан дээр очиж байгаа бас нэгэн сайхан сонин тохиолдолж байна. Монгол улсын мандаа Дандин хүүгийн төв тунгаа ардын хорсуудын 60 жилийн хоёр надаар 3 төрөө авч байсан. Тэгвэл нэг өдөр Батсөх уяач 2 төрөөг нь хүртэж байна. Өдрөө төрийн хоёр наадманд торгон жил оргууллаа. За амун хөзөөнд тогтолж байгаа энэ сайхан сартай зэр төрөө бол өнгөрсөн жилийн улсын хоёр наадамд 6 тортолсон Макс группийн уяач Монгол улсын мандаа уяач Давгдоржин Намбаатарын сартай зэр төрөө Арайхан 3-наас нэлээд тасархаа урдалж явна. За 3 утгууд хүүхэдгүй Бямбодоржин хөрөнгөрөө урдалсан боловч үндэсний хоёр наадмын хуулийн дагуу нэг ухрааж бариад 3-т Улаанбаатар хотын Белон компани уяач Баатар хүүгийн саар дүрээ урдалж 4-т Сүхбаатар аймгийн Дарган сумын Төмөр замын уяач Төмөр замын аж ахуйн хангийн дарга Бямбодоржин хөрөнгөрөө урдалж Айргийн 5-т Говьлтай аймгийн Дэлгэр сумын харьяат Мандалтай группийн захирал Алтандоржин ухаан үрээ хурдаллаа. Энэ ухаан үрээг Монгол улсын алдарт уяач Дашцэрэнгийн од гэрэл ой шурдлуулан баг 2 наснд нь хоёуланд нь төрийн их хоёр наадамд айрагдууллаа. За 6-ад Эрдэнэ чулуун мандаа уяачийн уяаны үрээ орж байна. Хүчит хэмэрэлдэний 6-гийн даваад Монгол улсын дар Өдмөрийн Баатар Монгол улсын дархан аврага Хот Эрдэнэ аймгийн арслан Энгит уяага Монгол улсын аврага Эрдэнэ компани улсын аврага Афган самдангийн Сүхбат аймгийн арслан Алтан Сүхийг Монгол улсын гард Цомын Авазар аймгийн арслан Давг Сүрэнг Монгол улсын гард Цэрэн Бунцаг аймгийн арслан Гамбатыг Монгол улсын гард Ган Дохтохо аймгийн арслан Ган Хойгийг Монгол улсын харцаг Магмар Сүрэн Сэргийн зан Удам Баярыг Монгол улсын харцаг Ган Хойг аймгийн начин Бүрвж явыг тус амдаж Сэргийн арслан Тавг дорж Сэргийн арслан мөнгөн цааш нарыг энэ даваанд хэн ч явуулгүйгээр тонож үлдлээ. За тонгорлоо. Энгийн Сэргийн сумын харьяат эрд бүхэн дэвжэнийг улсын аврах Сүхбат аймгийн арслан Алтан Сүхээр 6 давлаа. За аврагт Эрдэнэ аймгийн ачин Ангит уяанаар авраг зүүн гараараа илүүссэн барьцтай болсон байна. За ямар ч үгтэй барилдсан ер нь тэгээд барьцаа хангаж гарцаагүй хаях барьцнаас барилддаг өгөх. Өөрөнгө аймгийн хожир сумын харьяат улсын гард Сумын Авазар аймгийн арслан Савг Сүрэнгээр Сэргийн зан Улан Баярыг Монгол улсын гарцаг Ган Хойг аймгийн начин Бүрвжийг тус амлж Сэргийн арслан Савг дорж Сэргийн арслан мөнгөн цааш нарын дамаат унсан За Монгол улсын гард Сумын Авазар Ховд аймгийн харьяат бүх Ховд нутгийн хөгжлийн төлөө сангийн бүх хилжин бүхэн дэвжээний Ган Хойгийг амлж авч давж 6 давсан. За аврагт Эрдэнэ шуудагны барьцнаас шахад татлаа түрээд хөөлөө. За аргагүй өөрийнхөө баараагүй барьцсан дүрчээж шахад татж хөөгөөд энэчнээс том тэнцвэр авсангүй төрж хөөсөр гадавлаа. Гинтэн ангийн өмнө дэлгэр сумын харьяат авраг дээд сургуулийн бүх Монгол улсын дархан аврага Бат Эрдэнэ давж шүүгийн амьд үзлээ. За Удам Баярыг сая бидэн сайхан хонгоцсон барьцнаас аргагүй чатаргаж байна дээ. Ховд аймгийн мөс сумын харьяат хүчит бор тромыг улсын гарцаг Мягмар Сүрэн
Завхан аймгийн харьяат бүх Сэргийн зан Улан баяраар 6 давлаа. За мягмар сүрэн начин Сэргийн зан Улан баярыг хонгодож хөөж угаа давсан барилдааныг удаашруулсан үзүүлж байна. За хэвчээ дуугаарсан сүү хонгодож хөөж давж байгаа утга. Аранга энгийн Батсингэл сүмээ харьяат алдар спорт ороод явах Сэргийн Арслан мөнгөн лоож Сэргийн Арслан 5 дөржөөр 6 давж Монгол улсын харцаг цодын болцол хангадаа. Эсхий дэвч магадгүй болж их юм. За гэртэй байгаа юм байна. За ер нь гэртэй байгаа. Улсын гэрэл сүмийн уугууд Монгол газар компани гох Монгол улсын гарт ган тогтох аймгийн Арслан ган хуйгаар 6 давж шүгэн амьд үлдлээ. Архан авраг Батэрчин улсын авраг Сүхбат Монгол улсын гарт Сумьяаватар Монгол улсын гарт ган тогтохноор даваад байна. За ган хуйг Пөрүүж баяр хав дөрүүлсэн золгоод баруун золгож шуудагдсан барьцтай боллоо. За тэгтээ дан шуудагдсан байгаа. За төрүүний магалжвыг татдаг шиг татаа ирж болох юм. Тэгтээ зүгээр шахааны барьцнаас татсан. Эргүүлээ. За мөн гоё татлаад цаашаа алхалтан дээр дагаж иргээд зүүн хөлөөрөө гашааж. За энэ бол шуудагны барьцнаас хийдэг үнсэн эхэлдэ. Цаашаа одоо удаашруулсан байдлаас юм харуулах нь үгүй юу? Цаашаа алхалтанд яг тэр чигтэн дагаж сойрч хөлөөрөө дотоос нь гашиж гаргаж ирээд тавилаа. За ингээд Дундгуй аймгийн цагаан дэлгэр сумын харьяат төрийн тусгай хамгаалтай газрын бүх аймгийн эчин Пөрүүжив улсын гарцаг ган хуйгаар 6 дууж Монгол улсын гарцаг сулны уулзал биелүүлжээ. За одоо удаашруулж харах гэж байна. За наашаа тойрсон ган хуйг өөрөө тойрсон. За энэ ч Пөрүүж өөрөө тойрсон байна. Яг тойрч энэ зүүн хөлөөрөө хашиж татхаа нөхцөл бол яг сайхан ирүүлж байна. За энд за дахиад хонгодлоо гарт Цэрэн Бунцэг. За хүн аймгийн цагаан чулууц сүмийн харьяат хангар дүүхийн дэвжээний өөх Монгол улсын барьд Цэрэн Бунцэг Уранга аймгийн бүр сүмийн харьяат өөх аймгийн начин Гамбатаар 6 давж шөвгийн аймд үлдлээ. За Цэрэн Бунцэг зан аймгийн начин Гамбат хоёрын барилдааныг харуулж байна. Зүүн хонгодоод тэр жигтэн одоо ерөөсө гიშгэд өгсөнгүй. За үндсэндээ 2 гарын бяраар аваачлаа л да. За ингээд барид Цэрэн Бунцгийн давсан барилдааныг удаашруулан харууллаа. Сэдэгва хоржидоо ардын хөсгөлийн аймагруудад өмчний хоёр наадмын хурдан газрыг араанаас агарлаа. За азарганы уралдаанд 320 гаруй газрыг арааныхан дургай дээрээс нэгэн зэрэг иргэн хөдөлж байна. За энэ жилийн хувьд нар хордог шигсэн үнэхээр нэг наадам хийж яваар сайхан юм байна. Газар чигтэй газар нэгэн татвартай бас тамиртайхан дууны ханцыг шалгасан ийм уралдаан болж байна. За энэ уралдааны бол одоо төрийн хоёр наадамд өнгөрсөн жилүүдийн түрүү магнаанууд за Эрдэнэ чулууны шарга, Наран хүүгийн шарга, за мөн одоо Алтан гэрлийн хүрэн, Сэнгэлийн саарал, Бат Эрдэнийн холон хээр, тэгээд одоо Сундуужууны азаргнууд, энэ одоо төрийн хоёр наадам болон бүсгийн наадмуудад тогтмол төрүүлж яригддаг олон хурдан буйнууд мөрцөө. Ингээд азарга бол энэ зул задрахгүй нэг 200 гад метрийн бат төрүүчийн азаргнууд өнгөлж эхэлсэн. Сайхан бор азарга өнгөлж бат хэдхэн метрийн бат төрсөн мөн уран компани яаж Наран хүүгийн шараг Монгол улсын мандагч Эрдэнэ чулууны үйлсэн төрийн наадамд 3 төрүүлж 2 харигдаад байгаа хурдан шарга азарга хөтөлж эхэлсэн юм аа. За гарын азаргнуудын араас үтнээс туулж зургийг авсан. За шарга азарга хөтөлсөн түүний аргатай тэр сэнгэр замстай хөөгд унсан зээр азарга бол энэ Макс Группийн үеаш Монгол улсын мандагч Цэрэн жигмдийн зандан хөрөн гэдэг азарга байна. Араас нь хэдэн нэгэн ширүүхэн азарга мөнгө төшийн Батхан албан группийн мөнгө төшийн хөрөө азарга явж байна. За энэ ногоон цомцтой хөөгд унсан савдар азарга нэлийн сайхан тэргэж явж бад хатуурчсан энэ хувцсын харуул ононгийн уяаны болтой азарга харагдсан. За энэ гэн одоо энэ удаан цомцтой хөөгд унсан дээр азарга гарч байгаа энэ мөнгөн хөлт гэж Сквадрын аймгийн дарган сумын уяаж Бямбадржи мөнгөн хөлт гэж хязаалан дааман үзүүлсэн соёолондоо аярагдсан ийм хурдан буян шарга азарганы араас зандан хөрөнтэй хамт нэхэж явна.
За тэр цэнгэр цамцтай хөөхтэй хээр азар урагш ачжээ. Энэ бол одоо Өмнөг аймгийн цогцтой сумын харьяад Монгол улсын алдар туяач Ажны корпорацийн уяач Аштимбэрлэлийн бат эдний холон хээр гэдэг газар өнгөрсөн жил төрийн их нааданд аярагдсан. За үүний араас нэгэн боо газар тун ширүүх байваа. Энэ дотор бол одоо холбоо гамбаа хэмээн худалдаад ирсэн Инкомнет компани уяач Амбаатын шар газар өнгөрсөн жил уржиг нааданд 6 турталж байсныг та бүхэн санаж байгаа. За мөн одоо Сундуучрын уяаны хэд хэдэн ширүүн газарнууд Мандаа уяач даваа хөвгөө Тодмондоо уяач даваа хөвгөө уяаны авгадэрчийн хээр газаргаад хэдэн ширүүн газар араас нэгж байгаа. За алтан гэрлийн хөр газар нилийн хайхнаас одоо нэхэж энэ араас нь олон газрын орж иж байгаа харж байна. Алтан гэрлийн хөр газарыг 30 гаруй газрын санаас нэгсэн. За ингээд төрийн их баяр наадам Ардын хувьцаалын 83 жилийн их баяр наадам үндэсний их баяр наадамдаа Монгол улсын Мандаа уяач Эрдэнэ нутгийн Эрдэнэ чулууны үйсэн Монгорон компани наран хүүгийн хурдан шар газар төрийн их баяр наадамд дөрөвдөх удаан хол тасархай дөрүүлэхээр хурдлан ирж байгаа нэ. За Эрдэнэ чулууны шаргууд одоо тогрын өгчтэй дууны энэ цагт одоо хурдалж байгаа онц хурдан ажны хурдан хөлөөхөн түмэн олон наадамчдынхаа өмнө дахин нотолж Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадамд төмний их болон торгон жолоогоо өргүүллээ. Аман хүзүүнд Сүхбаатар аймгийн Харангас сумын харьяат Сэндийн Бямбдаржийн мөнгөн хэлтгэдэг хурдан газраа харчиг газраа төрийн их баяр наадамд аман хүзүүдэж байна. Хязааландаа аман хүзүүдэж соёолондоо 3 хурдалж байсныг та бүхэн санаж байгаа. 3-т Макс группийн цэрэн жигнэдийн Зандан хөрөн гэдэг хүн одоо Сүхбаатар жигийн багшилтай юм сайхан хурдан буюу өнгөрсөн жил төрийн их баяр наадамд 6 хурдалж байсан. 4-т Монгол улсын Мандаа уяач Дамбадарчаагийн ононгийн үйсэн Монгол аймгийн Сайн шин цумын уяач Монгол улсын алдар туяач Ончигжовын алтан гэрлийн өнгөрсөн жилийн түрүү магнаа хүрэн газар нь хурдлаа. Айргийн тавд Инкомнет компани уяач Санжаагийн Амбаатын шар газараа хурдлаа. Энэ хурдан шар газрыг Монгол улсын Мандаа уяач Гарамжовын Сундуйжов уяж хурдлуулжээ. За Сундуйжов уяач 2 газараа айрагдууллаа. Онон уяач 1 газараа айрагдууллаа. Эрдэнэ чулуун газар уяач за түрүү магнааг хүртсэн наадам боллоо. Өчигдөр барилдааны 7-гийн даваа эхэллээ. Хинтээ ангийн өмнө дэлгэр сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяа тамирчин, Монгол улсын дахан авраг Батэр эдний цолыг улсын цоллог засуул хөрөв дуудлаа. Монгол улсын хөдөлмөрийн баатар спортын уяад тамирчин Батэр эдний мандаа нэмэх маш гайхан шигтэй энэ хэрэгэн сэнгэд наадмын түгээмэл жавхан гавардсан лан таман артын доннаа шантсан шармсан бартан дэрсэн цагуудыг матруудыг хортын янамга хойны шогогч эдэрдэлу чэнгэрэгтэй баттсуур үнхээр гайхан шиг улаас баран гайхан шигтэй хотлыг вайсуудагч тоту сонин удагслэн улсын даян налада чиндар хангавраг батэртэн мэндай солод сонсоод хэгнлия рэнэрхтэн олсын үндэсний хоёр артын хөвсөлэн духын яруултарт 83 Сэнгэлэнатмын өчтөөх юм баруун халын тэргүү магнайт туан сэрэгдэн сумын харьяат эшрэлдэд дэвжээний ох улсын ураг Сүхбат мандаа
Зүүн далайн дэргүү магнай төвөнгийн сэргэлийн сумын харьяат бишрэ тойлдонгийн бүх улсын аврах сухатын цолыг соллог засуул цог сүлдүүлээ. Şandısı şurmusu ortun törsün şu ayrı çıngıdın atmayın tügemel çapsınga vurtuduk tümdes tügültürü ayrın atmayı mağna hatları vay soğuduk ırnan dedigri khasın emeşi onun koçut sağızıdı atırıdı çitirizi sarıdı sayhın Oran korçu sayhım bardan aran atın tümden bay soğuduk olsun avrağı suhatta. Үндэсний хоёр наадам ардын хөлгөлийн 83 жилийн ой цорьсон гүчид хөхрийн барилдааны долоогийн даваа хэллээ. За долоогийн даваанд дархан авраг бат эрдэнэ улсын гарт цэрэн мунцгийг улсын авраг сөхөт аймаг мэрэгчин өрөөжвийг улсын гарт сумын авцар сэргийн арслан мөнгөн цойжийг тус тус амлж улсын гарт хан тогтох улсын гарцлаг мягмар сүрнээр долоогийн даваанд тунсан улсын гарцлаг цолны болцол хангасан за гарцлаг цолын болцол хангасан за одоо ёстой зоригтой шийдэнгийн барилдаж мэдэн шийдсэн бүх шийдэж барилдаж байгаа хүмүүс бас хэмтэй байдаг. За энэ бүхчүүд бол шинээр гарцлаг цолын болцол хангасан сэргийн арслан мөнгөн зоож аймаг мэрэгчин бүрүүчид нар ер нь энэ хоёр бүхийн хувьд бол энэ наадам маш сайн байна. Үнэхээр одоо хайсан бүхчүүдийн одоо манай үзэгчид бүгдээрээ харсан барилдааныг харсан сайн байгаа юм байна гэдэг нь бол харагдсан. Гэхдээ нэг бэрхэхгүй барилдах баг сая одоо тэр мөнгөн зоожийг харж бай. Шууд дайрч синжигдэж яваад за харин зүүнд нь хонгодох гээд чадсангүй шиг байна. Тэгээ баруун гарын барьц тийм их лав бариагүй байсан байж болно. За синжигдүүлсэн барьцаа сэжээд тавиулчихлаа. Төв аймгийн сэргэлийн сумын харьяат бишрэ тойлдонгийн бүх Монгол улсын аврага Сүхбат аймгийн чин пүрүүжвар долоодогч шүгэн дөрөвтөлдлээ. За хамаагүй давуулах нь. За одоо тогтоох боллоо. За хандчихжээ. Одоо бас барилдаан хандсан байна гэж ингэж манай хөгчүүд ярьдаг. Даваандаа хандсан байна. Хамаагүй задгаа барилж байна. Тэртээ тэргүй суган сэждэг ялангуяа баруун хонгодод хүнийг давуулж бүр их зоригтой тэгээд давуулах байсан талбайны араас барьцсан хүрхээр одоо давуул илбэрхэн давуулаад зүйл болох байсан. За ингээд улсын гард сумын авазар мөнгөн цоож ийг давснараа шүүгийн дөрөвтүүллээ. За төрийн их баяр наадмууд 3 удаа зүрлээд байгаа. За энэ сумын авазар гардын хонгодсон мөхийг удаашруулан харуулж байна. За эхлээд мөнгөн цоож давуулсан давуулахад нь зөрж сэжээд хонгодсон байна. За гарцсан мягмар сүрэн за зүүн хонгодчихжээ. За хүн аймгийн цагаан чулуу сумын харьяат хангар түүхийн дивжээний өхөө улсын гард Сэрэм бунцэг дархан аврага бат эрднээр долоод авч шүүгийн дөрөвтөлдлээ. За Сэрэм бунцэг зааны аврагыг зүүн хонгодсон мөхийг удаашруулан үзүүлж байна. Улсын аврага Сүхбат улсын гард Сэрэм бунцэг улсын гард сумын авазар нараа шүүгийн дөрөвтөлдлээ. За энэ даваанд тунсан гард харцаг хоёрыг хэн давсан дөрөвтүүлдэн за давхар шуудганы барьц болчихоор байсан. За баруун болчихлоо. Баруун болохоор нь гандагдах зүүн болгоод төр чөөлөө яасан эвгүй нэг хүчтэй түрэг байсан. Сааман хой юм боллоо да өөрөө хариугүй сөхрөө суучгаалцсан байсан. Дараа давах гэхээр тэнд суганд нэрэгчлээ. За гандагдах барьд бол заан болохдоо улсын зам хунцгийн сөхөт гүн төрж өж яваад яг иймэрхүү байдлаар дээрээс нь дарах гэхэд нь яг ингэж эргэж хий даруулаад ингэж долоо давж улсын зааны уулзал хангасан юм байгаа юм. За энэ бол бүхэн жилийн барилдаанаар олон жил хичээлсэн, олон жил хөдөлмөрлөлтийнх нь үр дүн. За удаашруулсан байдлаас харагдана. Энэ ч мягмар сүрэн гарцаг сөгчгөө алдсан юм. За өөрөө ингэж хариугүй унаа алдсан. Энэ дээр нь сандраа дээрээс нь дараа давна гэсэн, дараа давна гэхээр нь сэжиж байгаа юм гээд. Одоо суганд мэрэгцэн л дээ.
Сугунд нэрхчлэр хий дараад харцаг мягмар сүрэн одоо ингээд гэргитчлээ. За энэ бол одоо их уран их сонин барилдаан боллоо. За ингээд Увс аймгийн Гарга сумын уугуул Монгол газар компани өгөх улсын гард ган тогтох улсын гарцаг мягмар сүрэнгээр долоод авч шивгийн дөрөв төлжээ. Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давж Монгол улсын начиндад өргөсөн Өвөрхангай аймгийн бүр цөмөн харьяат хилчин дэвжээ мөнхийн үсэг компани өгөх давдангийн гамбат Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын начиндад өрдөж содны тэмдэг үнэмлэхэн ерөнхийлөгчөөс гардан авч байна. Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давж Монгол улсын начиндадын болцод хангасан Өмнөгүй аймгийн Баянгол сумын харьяат мяд компани өгөх түшин төрийн ангитуя Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын начиндад өрдөж начин зодны үнэмлэх тэмдэгэн Монгол улсын ерөнхийлөгч Насгийн Багуйндаас гардан авч байна. Жигмитийн алтан сүв Увс аймгийн 100% сумын харьяат Өгөөмөр говь дэвжээний бүх Увс аймгийн 100% сумын харьяат Өгөөмөр говь дэвжээний бүх жигмитийн алтан сүв Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын начиндад өрдөж содны үнэмлэх тэмдэгэн Монгол улсын ерөнхийлөгч Насгийн Багуйндаас гардан авлаа. Цогтоогийн савг сүрэн Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын харьяат Хүч спорт хороо Ховд аймгийн хөгжлийн сан компани бүх Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын харьяат Хүч спортын хороо Ховд аймгийн хөгжлийн сан компани бүх цогтоогийн савг сүрэн Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давсан амжилтаараа Монгол улсын начны улсад хангаж Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын начин зод өрдөж содны үнэмлэх тэмдэг гардан авлаа. Шүхэртийн Уланбаяр Завхан аймгийн Тусан Цэнгэл сумын харьяат Хүч спорт хорооны бүх Завхан аймгийн Тусан Цэнгэл сумын харьяат Хүч спорт хорооны бүх Шүхэртийн Уланбаяр Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давж Монгол улсын начны улсад ханган Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын начин зод өрдөж содны үнэмлэх тэмдэг гардан авлаа. Даваанямын савгууд орж Говьалтай аймгийн Чандман сумын харьяат Хүч спорт хороо Түл шалтай компани бүх Говьалтай аймгийн Чандман сумын харьяат Хүч спортын хороо Түл шалтай компани бүх Монгол улсын зан Даваанямын хүү савгууд орж Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давж Монгол улсын начин зодын болцод ханган Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар улсын начин зод өрдөн содны үнэмлэх тэмдэгэн гардан авлаа. Эренцэн доржийн ган хуйг Өвөрхангай аймгийн Бүрд сумын харьяат Хилчин дэвжээний бүх Өвөрхангай аймгийн Бүрд сумын харьяат Хилчин дэвжээний бүх Эренцэн доржийн ган хуйг Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давж Монгол улсын начин зодын болцод ханган Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар улсын начин зод өрдөж содны үнэмлэх тэмдэгэн Монгол улсын ерөнхийлөгч Насгийн Багуйндаас гардан авлаа. Уулгасан Монгол улсын ерөнхийлөгч Насгийн Багуйн Эрхэм хүндэт үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд тав давж Монгол улсын начин зод начны болцод хангасан 7 залууд Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар улсын начин зод хүртэн содны үнэмлэх тэмдгийг гардууллаа. Өвөрхангай аймгийн Батцэнгэл сумын харьяат цэргийн арстан мөнгөн зоож Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд 6 давж Монгол улсын харцаг цодын болцод ханган Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар харцаг цодон гардан авч байна. Савгжуугийн Пүрвжөө Дундгой аймгийн Дэлгэр цогт сумын харьяат Хүч спорт хороо Мон уран компани бүх Дундгой аймгийн Дэлгэр цогт сумын харьяат аймгийн начин Пүрвжөө Ардын хөлсгөдөө 83 жилийн үндэсний хоёр нааданд 6 давж Монгол улсын харцаг цод хүртэн Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар харцаг цодныхоо
댐디게 가르던가 보다. 자, 몽우런 간파나. өчигдөр урдан шар газаргана тэрийн хоёр наадад төрүүлсэн бол өнөөдөр бүхэн Монгол улсын харцаг тодорхой. Нацгийн баг байна. Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний хоёр нааданд урдан их насны морд уралдахаар гарааныхан турхаар дэгтэй журамтай явж байна. За их насны мөн 300 гаруй урдан хүлэг уралдааны замд гарсан. За ононгийн авраг хайраас эхлээд төрийнхээ хоёр нааданд төрүүлж яригдж байсан олон урдан буйнууд уралдааны замд гарсан. За ихмэр хэрэглээ. За ихмэр 25 км-ээс буюу үндэсний хоёр наадмын тухай хуульд заасны 25 км-ийн заас насны мөр дэргэж байна. За харин үдээс хойш болоход хөл ялэг уурал тоос боссон өглөө нартай байсан учраас уурал тоос боссон ийм уралдаан боллоо. Гэхдээ тэр нь газар чийхтэй байгаа нь мэдэгдэж дууны тамирыг өрдийн тамирыг бол нэлээд шалгасан ийм уралдаан боллоо. Яг насны мөрдийн уралдааны хэдэг 10 мөрдөөс эхлэн одоо тэрхний мөрд рүү манай зургуулаач Есүс шиг урдалж явна. За энд бол одоо зартай хорднууд олон цугласан. Өнгөрсөн жилийн их хоёр наадмын түрүү мөгнө зээрдмэр харин жил уйгдсангүй. За өнгөрсөн жилийн хоёр наадмын айргийн тав дурласан сусрагны хөнгөрмөр. За өнгөрсөн жил улсын их хоёр нааданд айрагдж яваад хадуураад хойшлж байсан. Ус аймгийн өндөр хангаас мөн яаж Сэрэнжаагийн хээрмөр. Санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн дарга Өвсгөл аймгийн бүрэн дэх тусмын уяаж Даваасрынгийн зээрдмэр хээрмэр. За мөн одоо санхүү эдийн засгийн сайд планы зээрдмэр Малайхын сунгаан дээр их сайн байсан. Монгол Улсын их сургуулийн багш Ашврын хээрмэрийг Багхантай үсийн Багнуур үсийн уяаж алдарт уяаж Харамжийн Гамбат уяж хурдлуулан борлуулж байгаа. За бид одоо тарихны мөрд рүү ойртож явна. За мөрд бол одоо хал газар, долоон хотын газар үнэхээр сайхан газар. Мөрд их сайхан тарж нэгэн байдлаар одоо даваагүй чалаас утганд тавьж өгдөг. За энэ хүүхдгүй хээрмэр. За энэ хээрмэр бол одоо Багнуур улсын алдарт уяаж Харамжийн Гамбатын үйсэн Монгол Улсын сургуулийн багш Ашврын хээрмэр өнгөрсөн өвлийн уралдаанд таврын уралдаанд одоо айрагдж байсан тав боломж байна. Магад төвстэй хүүхдүүсэн хээрмэр Симба корпорацийн компани уяаж Бат сайхны хээрмэр. За энэ эрлиз хээрмэр Монгол Улсын тодмондоо байж Намдаржаагийн онон үйсэн. За түүний араас энэ зээрдмэр энэ бол одоо Монгол Улсын санхүү эдийн засгийн сайд улааны зээрдмэр энэ Сүхбаатар дарганы одоо одон туртнуудын нэг. За хүүхдгүй хонгормор бас орж ирсэн байна. За энэ жижигхэн санхүү замстай хүүхдүүсэн жижигхэн хүүхдүүсэн зээрдмэр бас орж явна. За хүүхдгүй хонгормор урагшилсаар байна. За урднаас хүүхдгүй хээрмэр байгаа. За энэ гурван тархины гурван орж ирж байна. За энэ улаан самцтай хүүхдүүсэн хээрмэр одоо Ус аймгийн өндөр хангаас өмнө яаж Сэрэнжаагийн хээрмэр өнгөрсөн жил төрийн их хоёр нааданд энэ айрагд нэлээд лавхан айрагдахаар явж байгаад Алзуу хараа удгийн хойхноос хадуураад айрагдаж чадаагүй. За хармар ороод ирлээ. Цэнгэр самцтай хүүхдүүсэн хармар бол одоо Монгол Улсын мандуу яаж Сандуужийн уйсан санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн дарга Өвсгөл аймгийн бүрэн дэх тусмын уяаж Даваасрынгийн хармар өнгөрсөн жил тожин ногоон азарган төрийн их хоёр нааданд аман хөзөөдчихсийг таавар санаж байгаа. За тэр гоо онцтой хөгнөлсөн хээрмэр Симба компани байж Бат сайхны хээрмэр. За ингээд барианд орж ирж байна мөрд. За хүүхдгүй хээрмэр өнгөлдсөн. За түүний араас хармар зээрдмэр хоёр байсан. За зээрдмэр нөнгөндөө урдалжээ. Ингээд энэ жилийн үндэсний хоёр наадмын ихнэсний мөрдийн уралдаанд Сүхбаатар аймгийн харьяа санхүү эдийн засгийн сайд улааны зээрдмэр урдалж аман хүзүүнд Монгол Улсын их сургуулийн багш Ашврын хээрмэр урдалдаа 3 санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн дарга Өвсгөл аймгийн бүрэн дэх тусмын харьяад Даваасрынгийн хармар Ус аймгийн өндөр хангаас сумын уяаж Сэрэнжаагийн хээрмэр айргийн тавд Симба компани уяаж Бат сайхны хээрмэр тус урдалдаа. Улсын 83 жилийн үндэсний их хоёр наадмын урдан их насны мөрдийн уралдаан дэгтэй, журамтай, замбраатай, урдан хөлөг мөрдийн шанцыг сорьсон сайхан уралдаан болж өнгөрлөө. Монгол төмний төр төсний их хоёр үндэсний их хоёр наадам ардын хувьсгалын 83 жилийн их хоёр наадмын үндэсний сургуулийн харваанд эх орныхон өнцөг улам бүрээс өрөлдсөн ирсэн 170 гаруй мэрэгэн харваачид эрхийн зэсвэргнээ зорицголоо. Ингээд эрэгтэй харваачтаас Оюун үлгийн аймгийн харьяат нийслэлийн цагдаагийн газрын ажилтан Монгол Улсын мэрэгэн
Баасанхүү 40 сумнаас 36 онож төрөөхөө хоёр наадамд 2 дахь удаага дөрвүүлж Монгол улсын хошоо мэргэн гэдэг эрхэм алдрыг хүртлээ. Ардын өсгөлийн 83 жилийн ойн баяр наадамд төрүүлсэнд баяр хүргэе. За баярлалаа. Тэгэхээр ер нь улсын төрөг одоо хэдэн жилийн дараа дахин авч байгаа вэ? Одоо 2000 онд 2004 4 жилийн дараа дахиад нэг давтчихлаа да. Хамгийн дөрөнд дуртад бол манай яг багийн хамт олон багш даваагүй байна. Улсын гарамгаа мэргэн тийм ээ. Та бүгд мэдж байгаа. Энэ хүмүүс маань одоо олон жамнаар төрүүлсэн хүн шүү дээ. Одоо ингээ багшгаа өгөөд одоо ингээ ардаас ингээд юмч гарч иж байгаа баяртай байна. За эмэгтэй харваачдын хувьд бас шинэ салтан төрсөн сайхан наадам боллоо. Дорнот аймгийн Баян уул сумын угуул автобус уруу компани харваач Монгол улсын гоц мэргэн хишигтийн даваа жаргал 36 сумдаа 33 онож төрөөхөө хоёр наадамд 4 дахь удаага дөрвүүлэн Монгол улсын гарамгай мэргэн гэдэг эрхэм цолыг хүртлээ. Ер нь гарамгай мэргэн цолтой эмэгтэй харваачууд одоо 5 хуруу ногтхаар тун цөөхөн байдаг. Бидний хүсвэл наадам одоо манаас харваачдын хувьд өндөрлөж, сайхан өндөрлөж одоо улсынхаа баяр наадамд 4 удаа төрүүлж гарамгай мэргэн болсондоо би их баяртай байна. Ингээд энэ жилийн онцлог гэвэл одоо шинэ харваачд ном саадгаа агсаж 6 манай алтан шар 6 дээр хүрэлцэн ирсэн үнэхээр сайхан мэрэгчүүд бид нар бол маш их баяртай байгаа. Хүн чинь цол ахиулж өөрийн хүс мөнгөт нар 5 гарваж 3 4 5 дугаар хоёрын төлөө өрсөлдлөө. Ингээд 3 дугаар хоёрынд спортын мастер мөнгө гэр шалгарч 4 дугаар хоёрынд Монгол улсын мэргэн давг сүрэн шалгаран айргийн давд спортын мастер мөнгө бата орлоо. За үнэхээр энэ жилийн наадмын харваа тун өрсөлдөөнтэй 33 оноотой 3 хүн одоо 3 4 5 дугаар хоёрын төлөө давхлаа. За эмэгтэй харваачаас харин 2 дугаар хоёрын төлөө давхар буцгаалаа. 2 дугаар хоёрын төлөө спорт Монгол улсын мэргэн инг тунгалаг спортын мастер Ус аймгийн Тэс сумын харьяат спортын мастер Норжима Хангард спорт клубын харваач залуу мастер спортын мастер Батмагна нар давхар харваж 2 дугаар байранд улсын зам Бомбаярын төрсөндөө Ус аймгийн Тэс сумын харьяат алдар спорт орооны тамирчин спортын мастер Дамирингийн Норжима шалгарлаа. 3 дугаар байранд Монгол улсын мэргэн инг тунгалаг шалгарч 4 дугаар байранд Хангард спорт клубын харваач спортын залуу мастер Батмагна шалгарлаа. Ардын үсглийн 83 жилийн үндэсний их баяр наадмын шагаарва олон газрын мэрэгцүүд хорон цугларсан өргөн дэлгэр болж өндөрлөө. Шагаарван тэмцээнд 37 байгууллагын 200 гаруй харваачид оролцож хасагдах журмаар энэ удаад авраг байгаад тодрууллаа. Шигшээ харваанд мөнхтөр ахлагчтай уурхачин, Шинэмбат ахлагчтай Төмөр замын баг, Болд ахлагчтай Төмөр замын 2 дугаар баг, Батбаяр ахлагчтай Багнуур дүүргийн 1 дугаар баг, Арсэд Ерөөст нарын ахлагчтай Улаанбаатар хотын 2 баг үлдэж харваж аврагаа тодрууллаа. За сүүлийн үед улсын аврагын тэмцээнд тогтмол амжилт үзүүлж байгаа Ерөөл ахлагчтай Улаанбаатар хотын баг энэ удаагийн үндэсний их баяр наадмын шагаарван тэмцээнд төрүүллээ. Шагаарван тэмцээний удаах байруудад мөнхтөр ахлагчтай уурхачин, Шинэмбат ахлагчтай Төмөр замын багууд орсон байна. Эрхэм хүндэт үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Монголын үндэсний телевизийн чандууны студид наадмын буурал тоосон дарагдсан Хүй 7 хотгоос үзүүлж байна. Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадмын соёолон морд гарааныхаа зурхаар хөдөлгөөн болжээ. За эртээхэн, очтойхон соёолон насны морд гэдэг бол морион дээдэлдэг, үлэг морион дээдэлдэг, морин торхойсдог Монгол хүн бүхний, уяач бүхний бахархал болсон ийм уралдаан байдаг. Соёолонгийнх нь хурд орсон дууч гэж ирдэг. Иймээс ч соёолон мордын уралдааныг хүн бүхэн үзхийг шимтэж, үзэж амждаггүй гэхэд тоосонд нь хүрэхийг хичээдэг. Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёолон насны мордын уралдаанд 280 гаруй соёолон хүрэлцүүлж шүтлүүлээд уралдааны замд гарахад бэлэн болоод байна. За энэ шүтлэнгүй нүд өнгөрсөн жилийн их баяр наадмын 4 магнаа эрчим хүчний газрын дарга эмгэг тайвны гоё халиун аман хүзүүдсэн эмгэг тайвны үүлэн бор за шүтлэндээ улсын наадамд төрүүлж байсан Мандагийн бор, Бурхан халдан группийн мөнгө тишийн бор, Даагандаа улсын наадамд төрүүлж байсан Макс группийн мандаа байж давгдэржийн Осоо хоёр гэдэг одоо цуутай хурдан хөлгүүдэл мөрдсөн. За соёолон эргэжээ. Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадмын соёолон морд гараанаас арлаа. За соёолон морд гараанаас харахад нэгэн зэрэг өтсөн. За бид соёолон мордын олон мордын араас нь дагаж тархины морд руу төгөж өгнө. За бид одоо морд ирэхэд ингэж харахад бол одоо
үзэгчдийн тааварт, мөрний орхотуудын тааварт ихэхэн орж байсан, налаахын сунгаа тун дээгүүр давхиж байсан, маян өнгөрж байсан, Завхан аймгийн уяач, Бэгцэрэнгийн содон цагийн од хэр гэдэг хурдан соёолон өнгөлж яваа. За энэ сайхан морин улс соёолын араас нэгж явна. За од хэр бол одоо эрлийз соёолын одоо Туваагийн Тэсийн голын ийм эрлийз дүү болцтой ийм одоо налаахын сунгаан дээр тун одоо сайн байсан. Намын сандууж үеийн уяаны одоо хэд хэдэн цэнгэр хувцастай хүүхэд өмсөн соёолонгууд тариханд яваад өгсөн. Түүн дотор бол одоо орчин хүчний газрын дарга Инг тээвний гоё халин үрээ яваад өгсөн. Мөн одоо энэ гоё халин үрээг бол Монгол Улсын мандаа яаж гарамж үеийн сандууж үе сайн хөтлөж байгаа нэ. За энэ Түрүү Чимэрдэн дээр бид ирж байна. Түрүү Чимэрдийг одоо содон цагийн од хэр хөтөлсөн. За түүний араас Мандагийн Орхон халдун группийн мөнгө ташийн Монгол Улсын алдартай яаж мөнгө ташийн Инг тээвний гоё хэлэн хоёр түүний араас яваа. Арын үрээнүүд нь одоо нэлээд бөөн дөхөн гэж хэлж яваамаа. За энэ саар дүрээ байна. Энэ саар дүрээ бол одоо NTT компани сэдвийн саар дүрээ байна. Тэр цаан цаахан хонгор соёолон Сандууж үеийн уяаны хонгор соёолон байна. Энэ манайдлын азарган хол соёолон ч гэсэн одоо Сандууж үеийн мандаа байчин уяаны соёолонгууд байна. За энд морин хээ соёолон цагаан хувцастай хөвгтэй энэ бол Арангаа аймгийн Цэнгэр сумын харьяат Монгол Улсын начин Башцэрэнгийн хээрүүрээ нэлийн араас гараад нэгж байна. За энэ Орхон халдун группийн Мандагийн бор Инг тээвний гоё хэлэн хоёр одоо хоёр улаан төрийн хоёр наадад төрүүлж байсан, айрагдж байсан ийм хоёр хурдан буян содон цагийн хээрийн араас бол нэхэж явна. За энэ хоёр үрээ ингэж одоо удаан уралдаад хоорондоо уралдсан юм. Содон цагийн хээр бол одоо лавтын 300 м тэртээ тасархаа яваа. За гоё хэлэн өнгөлцсөн, өшөөлгдсөн Мандагийн бор яг ардын дашаагийн дээрэлсэн. За энэ содон цагийн хээр Завхан аймгийн харьяат Монгол Улсын алдарт уяач Бэгцэрэнгийн содон цагийн за чимэн өдрөхөө шахаж байна. Содон цагийн од хэмээх хээр соёолон налаахын сунгаанд бол одоо олон төрөлсөн хэн сунгаанууд нь өнгөрсөн өрний орхотнууд үзэгчдийн тааварт бол одоо зөөсөр орж байсан. За 12 өрөө нэгсээр юм. За хөлн чанхавэрэ. За Мандагийн бор гурван талаар нь тэрсээд өдөрлөө. За түүний 13 4 өрөө явж байна. За сайхан 367 номертой сайхан морин хээр соёолон за ганц бүхэн хээр явж байна. Анган интернэшнл компани ганц бүхэн хээр. За энэ мөн Сандууж үеийн уяаны Мандагийн уяаны хоёрч өрөө явж байна. За энэ саар дүрээ бол NTT компани сэдвийн саар дүрээ араас нэгж явна. За ганц бүхэн хээр өрөө Даран Сүхбаатар аймгийн Даран сумын уяач Анган интернэшнл компани уяач Хасрынгийн ганц бүхэн хээр өрөө явж байна. За энэ Цэнгэр сумстай хөгдүүлсэн хээр өрөө Макс группийн уяач Монгол Улсын мандаа уяач Давгдэржингэн Баатрын даагнасан дан төрүүлж хөдөлмөрийн амын үзүүлэлт Сүхбаатар аймгийн 70 жилийн төрүүлжүүлсэн Давгдэржингэн Баатрын осоо хээр соёолон явж байна. За тэр араас цагаан сумстай хөгдүүлсэн хээр соёолон тархины өрөөнүүдийн арын бөө өрөөнүүдийг дайраад урагшилж явсан тулаад за энэ гоё халууны Орхон халдун группийн мөнгө ташийн бор хоёрын уралдаанч мөн за энэ урд нь бол одоо харин төрөөнийхөө хувьд бол одоо содон цагийн хээртэй бол сайн ойртогдсон. За энэ хоёр монгол өрөө нэг бариад авах юм бол харин тавихгүй гэж мэдхийн. За содон цагийн хээр бол дэндүү хол тасардсан тулдаа бол одоо гараад уурчсан. За явал ер нь тун ойртжээ. За өсвөр дээрээ бол одоо энэ гурван өрөө бол нэлээд ойрхон уралдах шинжтэй. За харин гоё халуун өнгөж эхлээ. За содон цагийн хээр бол одоо ийм хол тасардсан. Нэг жоохон зайн ойрсон ахаа дамраагаад тасалчлаа, холдуулчлаа. За харин гоё халуун бор өрөө хоёрын зай нэлээ ойртож байна. За арын хэдүүрэнүүд ширүү. За энд одоо бас сайхан бор өрөө явж байгаа халуун өрөө гоё халуунтэй их төстэй халуун өрөө явж байгаа. За ингээд одоо барианы газар өгсөн. За бариан дээрс тосож явъя гэдгээр харъя. За бариан дээр одоо тун ойрхон их байх та. За ороод ирлээ. За энэ содон цагийн хээр Завхан аймгийн харьяат Монгол Улсын алдарт уяач Бэгцэрэнгийн содон цагийн хээр одоо төрүүлсээр өнгөрсөн юм. За 12 өрөө хөдөллөө юм. За тун ойрхондоо юм. За үзүүр дээр ирээд юу болдго юм бол доо. За гоё халуун буруу талдаа Мандагийн бор зөв талдаа. За ер нь хэдхэн алхмын за барай эцэг тун ойрхон ирсэндээ энэ эрт тасарсан тулдаад одоо энэ за энэ 5-6хан алхмын зайтай байх юм да. За хүүхдүүд сайн гойдож байна. 12 хүүхдүүд одоо их сургуультай хүүхдүүд. За ингээд ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их хоёр наадан Завхан аймгийн харьяат Монгол Улсын алдарт уяач Бэгцэрэнгийн од хээр соёолон төрүүлж аман хүзүүн түшир чимчний газрын дарга Инг тээвний гоё халуун төрийнхөө хоёр наадан нэг төрүүд нэг ам үзүүллээ. 3 Дарангаа аймгийн Цэнгэр сумын харьяат Монгол Улсын начин Башцэрэнгийн хээр хурдаллаа. 4 Төсөв түвшний Тэгнэ 9-р ангийн уяач Хандаагийн харс хурдалж байна. Айргийн 5-д Орхон халдун группийн уяач
мөнхтэй шим бороо ТВК хоёр наадамд нэг төрүүлж нэг айрагдлаа. Хэрхэн хүндэт үзэгч та бүхэндээ Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний хоёр наадмынхан хурдан соёолон мөрдийн уралдааныг Хүй 7 хотгийн төвжинээрээс үзүүлж байна. Та бүхэн сайхан наадаарай. Монгол улсын авраг Афган сандангийн сухад зүүн талын тэргүүн магнайд баруун талын тэргүүн магнайд өөр ханга аймгийн хожирцмын хэрэг Монгол улсын гард сумын аваазарнаар гарч ирлээ. Завхан аймгийн цагаан чулууд сумын хэрэг хангар төвжээний өг Монгол улсын гард цэрэн монцог Улс аймгийн гэргэл сумын уугууд Монгол газар компани өг улсын гард ган догтохноор өчигдөр бэрдэний 8-нд бод барилдахаар зүүн баруун талын сүл дээрээс гарч ирлээ. За ардын төрийн их баяр наадам бол даваа өгсөх тусам улам сонирхолтой манай үзэгчдийн хүсэн хүлээж бүтэн жил хүсэн хүлээж байсан барилдаан бол одоо өнөөдөр болж байна. За ялангуяа энэ жилийн баяр наадам бол маш их онцлогтой боллоо. За өсөх үеийн аврагыг бол төрүүлэх байх гэж их олон хүн итгэл найдвар хүлээлгэж байсан. Энэ жилд яаран таархан барилдлаа. За Бат Эрдэнэ аврагыг шүүгийн дөрөв төлөх байхаа гэсэн нэлээд хаамгалд байсан 8 төлдөө цэрэн бунцэг гард өвдөж шороодсон. За ингээд шуудгийнхаа уяаг цасаж шангалаад эхэллээ. Одоо золгож барилдахтаараа тулж байгаа юм болоо да. За чам золгохтоор тулахлаар зэрэг одоо хоёр бүх саналаараа санал нээж золгох нь үгүй юу гэдэг. За хоёр гардын хувьд бол зүүн золголоо. За гамдагтгын хувьд бол энэ жил бэлтгэл маш сайн байгаа гэдгийг манай үзэгчид бүгд мэдж байгаа. Цагаан сарын барилдаан дээрээс хойш барилдаанд бол тогтмол сайн барилдаж байгаа ер нь. За зүүн золгоод шуудаглаа да. За аврах сүхэд зүүн золгоно гэж санал гаргасан болов. Цэрэн бунцгийн хувьд бол одоо баруун золгомоор юм. Зүүн золгочих байх юм. За шахагдсан мордсон. За одоо шатна гэж нэрлээд байдаг. Хитрхи одоо шатаж барилдлаа да цэрэн бунцгийн гардын хувьд бол. Сайхан шахад татаад гаргаад ирсэн. Зөвөр хөлн жаахан галтраа орсон байхыг үүсэх арга байхгүй. Зөвөр удаашруулсан байдлаас харуулах байх. Зүүн ялангуяа зүүн хөл халтирсан байж мэдэх талгүй. За одоо удаашруулсан байдлаас харагдж байна. За шахад татахт нь ингэж өвдгөө нуглаад урдаас нь хамгаалж байхад нь тэнцэнээс нь зүтгэж мордож байх юм. Ингэж олон жил барилдсан бүхий хувьд бол өөрөө алдаа их мохоо алдаа гаргаж дээ. Ингээд төв аймгийн сэргэлэн сумын харьяат бишрэл хойлонгийн бүх улсын аврах Сүхбат 8 дагууч төрөө уулаалтахаар шалгарч үлдлээ. Ялангуяа солгоо талаараа золгосон байдлаас бол хөлөг хийхгүй бол зүгээр татаад аль нэг нь одоо баруун хөлөө цөмөж ихшиж өвдгөрөө шахаад татах байлаа. За энэ тарин одоо дахиад нэг төрөний байдал үүслээ. Мөргөд хөөсөн. Тэнцвэр бол за ард нь гарчлаа. За ард нь гарсан тохиолдлуудад бүхэн жилэд барилтын хүмүүсүүд бол хаяж таарна л да. За одоо сэрүүлсэн байдлаас харъя. Гол нөхцөл бол энэ мөргөд төрж хөөснөөс за төрөө өнгө төрж өгөөд одоо их тэнцвэр алдуулсан. За сумын явцраа бол сайн тогтсон байна. За сайн тогтоо ингээд талж баруун талаар энэ үлэх зөвлөдөө ихцэлж одоо тогтнох юм бол тогтохгүй баруун талаар голж тогтсон байна. За ингээд зүүн шуудагнаас баруун гараар шуудагдсан байдлаас бол суган сэжсэн. За сэжээнээр бол сайн тогтсон байна. Сэжигтэй бол сэжээд өргөж гаргаж ирсэн. За энэ чэнээс гүйцээж чадаагүй учраас ард нь гарсан. За ард нь гараад наадлаа одоо зүүн хөлөө урдуур нь гიშгсэн байдлаар хашиж ингээд тэрсэн барьцыг ингээд чангалцахлаар хүн бие чангалдаг. За тэнд нь бол өргөх болцоо бол бүрэн бүрддэг л дээ. За ингээд дөрөв хөлөөсөн дээрээс нь одоо дараад ингээд тохиолдуулснаар давж байна. За ардын хувьсгалын 83 жилийн он хэр наадмад 512 бүх содголсноос Төв аймгийн сэргэлэн сумын харьяат бишрэл хойлонгийн бүх Монгол улсын авраг Сүхбат Улс аймгийн гэргэл сумын уугууд Монгол газар компани бүх Монгол улсын гард ган догтохноор төрөө уулаалтахаар шалгарч үлдлээ. Монгол төмний их баяр цэмгэл үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 83 жилийн их баяр наадмын хурдан мөрний уралдааны отхон уралдаан хязгаалan насны мөрд уралдааныхаа замд гарч явна. За Хүй 7 хотогт энэ жил үнэхээр нар хорд агширсан
Энэ баг нэг өдөр нэг насны ямар уралдуулаад байхаач одоо байхтаж одоо хэлцдэггүйгээр ийм сайхан нар хурд гიშилсэн сайхан наадам боллоо. Ороо хуртай, нартай. За хязаалан эргэжээ. За хязаалан эргээд өдөөсөө хэдхэн километр яваад Монгол улсын Хотмонлой уяаж Дамтаржаагийн ононгийн үйсэн Улаанбаатарын гачуур төргийн уяаж Сэрэнбалтын Энхойгийн хамар цагаан зээгд хязаалан өнгөрч эхэлсэн. За энэ хязаалан бол одоо Сэргэлэнгийн сунгаан дээр мөн хог төрүүлж байсан. Энэ сунгаанууд бол одоо тогтмол төрүүлж яригдж байсан. Ийм хязаалан мөн одоо Цэнд аюу шингэсэн Бурхан халдсан группийн мөнгө тишийн ягаан хадсан үрээ группын одоо соёолынгийн уралдаанд төрөлхий хөрнаад нь шүлтэндээ төрүүлж байсан ор үрээ хайрагдсан мөнгө тишийн ягаан хадсан үрээ тэрхэнд ява авид одоо залан системийн уралдааныг хараас нь дагаж одоо төрөө тархины мөрд рүү явж байна. За энэ цэнгэр самстай хөвгттэй самдууч мандаа уяачи уяаны ордоо за энэ сайхан хол үрээ өнгөрч явна. Ногоон цамцтай хөөхд унсан удурээ байна. Энэ дараагийн мөр за тэр эхний мөрдийн ард идэрч байна. За Монгол Улсын мандаач онон мандаач байсан Аран зүг компани Энхойгийн хамар цагаан зээр дүрээ өнгөрч яваа. За нэлээд том хоёр үрээ энд явж байна. Ягаан хал зүрээ яваа. Сайхан зээр дүрээ морин тасмал дэвтэй хонгор үрээ энэ арын өрөөнүүдийн араас тэрхний өрөөнүүдийн араас нэхэж явна. За энэ жилийн хязаалан боддоо 300-аад хязаалан өргөдсөн. За энэ Тасчидвийн хэрүүрээ байна. Монгол Улсын гадаад Жанчивын үйсэн Тасчидвийн хэрүүрээ Тэрүүдэнгийн сонгоод мөн сайн сонгож байсан. Энэ хэрүүрээ араас нэхэж явна. За энэ Эрлиздөө хэрүүрээ Эрлиз маань Тансаа хөгжсөн хэрүүрээ эдэн содорчсон гэж явна. За тэр ногоон цомцтой хөгжтэй сайхан хонгор үрээ байгаа. Энэ наагур хар үрээ байна. Энэ хар үрээ бол одоо Нутгийн зам компани хар үрээ байна. Мандалтай группийн Нутгийн зам компани хар үрээ байна. Шүтлэн үрээ онож айрагдуулсан Өшин баяр гэдэг хөө энэ үрээ гонж байна. За энэ хамар цагаан зээр дүрээ энэ өнгөж явна. За түүний араас мөн одоо хар үрээ явж байна. Энэ жилийн хязаалан одоо 300 шахаж мордсон. За үдээс хойш гисэн мөн одоо газар сайхан чигтэй ер нь одоо талих тогтоохон тоосроо багтай ордын хувьд одоо үнэхээр одоо ядаргаа зүтрэг явахтай юм болдоо болоо. Ингээд хязаалан насны мөрдийн уралдаанд Улаанбаатар хотын гачуур дүүргийн Сэрэнбалтын Энхойгийн хамар цагаан зээр дүрээ Хотмондой уяач онон үе шурдууллаа. Мөн үзүүнд уяач Цэнд аюу шин үйлсэн Бурхан халдсан группийн мөнгө тишийн ягаан халдсан үрээ 3 Төв аймгийн 100 мод хотын Нарцаг нэмийн алтар үрээг Монгол Улсын мандаа уяач Сумын асрынгийн ан хоёыг үе шурдууллаа. 4-т Дорногов аймгийн Сайн шин замын уугуул Монгол Улсын мандаа уяач алдарт уяач Бончигжовын алтан гэрдийн гуйлан зээр дүрээг мөн онон мандаа уяач үе шурдууллаа. Айргийн тавд Мөн Эрдэнэ компани өнгөрсөн жилийн фейр наадмын Айргийн тав түүний түрүү жилийн фейр наадманд даагамдан төрүүлж байсан Мөн Эрдэнэ компани Энхойгийн хар үрээг Монгол Улсын мандаа уяач Сумын асрынгийн ан хоёыг үйж хурдууллаа. Ингээд хязаалан насны мөрдийн уралдааны Айргийн тавын баяр байцыг харах юм бол онон тод мандаа ган хоёыг мандаа уяач одоо 5 даатууны 4-ийг нь 2-2-оор нь хуваан Айргдөө төрүүлж байх юм аа. Ийм нэг сонин чимэгтэй наадам болж байна. Ингээд ардын хувьсгалын 83 жилийн үндэсний фейр наадмын урдан мордын уралдаан хязаалан насны мордын уралдаанаар ийхүү өндөрлөж морь хүүхүүд эсэн мэд сайхан одоо уралдсан өнөр өтгөн дэлгэр сайхан наадам болж өндөрлөө. За зүүн талын сүүлдэр Төв аймгийн Сэргэлийн сумын харайт Бишрэг Тойдонгийн бүх Монгол улсын залуу ураг Сүхбат гарч иржээ. Баруун талын сүүлдэр Увс аймгийн харайт сумын уугуул Монгол газар компани бүх улсын гарт гандагт гарч ирж байна. Ардын хувьсгалын 83 жилийн он фейр наадмын гүйцэд Хөхийн барилдааны төрөө барилдааны төлөө улсын авраг Сүхбат улсын гарт гандагт нар зүүн баруун талын сүүлдэрээс дэвэн дэвсээр гарч иржээ. Ардын тэрийн их наадманд энэ хоёр нэг удаа таарч барилдаж гайрд гандагт тавсан. За одоо ч яаж барилдах вэ гэж бодоод байгаа юм байх та.
зүгээр сөхөт авраг бол ташаан толгой яг хажуудлаас нь шуудагдаа урдаас үтгий шуудагддаг ч байх шиг байна. За урдаас шуудагдахад бол татхад хэцүү. Үчиг саардаг. Зүгээр харин өрсөлдөгчөө бол урагш нь явуулахгүй тулах одоо бас нэг тулаад тогтоох юм уу хүч сааруулах юм. Талбай. За гутгуулахааргүй одоо хоёр хөлийг бол бүр хооронд нь хоёр үлгээрээ нийлсэн мэгт ашиг хавчиж одоо урагшаа гიშгэж байна. Эндээс хүн мордуулахгүй л бол одоо гутгуулахгүй. Татхлаар зэрэг сөрөөд гутгацчих магадгүй гэж бодож явах шиг байна аврагын үед. За гандахтын үед бол шуудгны барьцыг та нар анзаарч байгаа энэ урдаас нь барьсан учраас сөхөтэйг одоо өргөс нь алхуулахгүй гэж хамгаалсан л да. За мордоод өөдөөс нь сөрж гутгуулсан маягтай байхгүй дээ. Хутагчих нь үү гэж байснаа зайлаад хавирчлаа. Хоёр хөлийн гიშгэлд зэрэг байсан учраас тун гიშгэж чадсангүй юм да. За одоо энэ хараа маш мэдрэмжтэй. Энэ зүүн хөлөөр өөдөөс нь тосгоо чавирсан. За эндээс гандахтын хутагхны үдэ гэтэл наашаа зүүн гар тал руугаа тойроод за одоо ингэ хавираа байгаа. За хоёр хөлийг зэрэгэлтэй зэрэгцээ байсан учраас ерөөсөн гიშгэж болсонгүй биеэн суллаад тогтохш болсонгүй. Энэ ихийг одоо айхтар юм даацтай энэ барилдаан даваа өгсөх тусам ингэж одоо их гаарч барилддаг бүх өөрөөр хэлбэл одоо бие анги задгаа тавьдаг. Бие задгаа хэрнээс нь тэгээд барилдаан нулам нягт шигтэй болж байгаа их мэдрэмжтэй тэр мэдэрсэн хэмжээгээр одоо хөдөлгөөнөөр гүйцэтгэж мэхээ хийж чаддаг ийм онцлогтой бүх гэдгийг дахин харуулсаар байна. Монгол улсын үндэсний их баяр наадам Ардын хувьсгалын 83 жилийн он их баяр наадмад 512 бүх барилдсанаас Төв аймгийн сэргэлийн сумын харьяат бишрэлт хойлын дивжийн өөх Монгол улсын аврага Аугаан Сандангийн Сүхбатар үлж Улс аймгийн харгас сумын угууд Монгол газар компани өөх Монгол улсын гарит Баян мөнхийн ган догтох үзүүрлээ. Аугаан Сандангийн Сүхбат аврага төрийн их баяр наадманд 3 дахь удаагаан төрүүлж 70 аврага цолын болцлыг хангалаа. За ингэснээр өнөөдөр 7 начин 2 гарцага 1 70 аврага цолтон нэмж төржээ. Сүхбат аврага маань төрийн их баяр наадманд 3 таан төрүүлж 70 аврага цол хүрдэхээр болж ган догтох гарит мөн төрийн их баяр наадманд 3 таан үзүүлж түмэн олноо баясгаж байна. Монгол Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадманд 9 таван төрүүлсэн Төв аймгийн сэргэлийн сумын харьяат Монгол улсын аврага Аугаан Сандангийн Сүхбатын Сүхбатад Монгол улсын 70 аврага цолын үнэмлэхийг Монгол улсын ерөнхийлөгч Насгийн Магонд гардууллаа. Үндэсний их баяр Ардын хувьсгалын 83 жилийн он баяр наадмын ажиллагаа хаасныг мэдгдэе. Намаг бүгдийн эзэн болгосон, намаг бүгдийн орон чимэг болгосон харитан байсныг хажилгүй дорой төлөвлөгч хараа ихтэй цагаан сүлд ориг мэдэн ядар тугай.